Өлсөд аймгийн Сүм Багт ажилтайгаа эмч нартай төргийн тусламжийн цүнхэ лабораторийн тоногдох хөрөмжийг өнөөдөр хүлээлгэнүүлээ. Аслагдсан Сүм Багийн эмч нартай цагаалдалгүй эмнэлгийн яаралтай тусламж хүргэх үүднээс 6 сумд мотоцикл өгсөн байна. Ингэснээр Сүм Багийн малчид аймгийн төвийг зорих шаардлагагүй эмнэлгийн тусламж үйлчилгээ авах боломжтой боллоо. Хөсгөл аймаг 140 орчим мянган хүн амтай. Үүний 100 орчим мянган хөдөө аллагдсан Сүм Багт амьдардаг. Малчид иргэдэд эмнэлгийн анхан шатны үзлэг хийх багаж хэрэгсэл эмч нарт хамгийн их хэрэгцээтэй байдаг. Тиймээс өнөөдөр багийн эмч нарт нэг бүр нь 300 мянган төгрөгийн өртөгтэй яаралтай тусламжийн цүнхийг хүлээлгэн өглөө. Үүн дотор халуун хэмжээгч, даралт үүсгэх аппарат, шаардлагатай зарим эмчилгээ хийх багаж хэрэгсэл багтсан байгаа юм. Аймгийн төвөөс 100-аас 200 км-ийн зайтай сумдуудад хамгийн их хэрэгцээтэй гэдгийг эмч нар хэлж байна. Манай сум нийтдээ 4 багтай, 4 баг нь 2 мотоциклтай, 1-2 баг, 2 баг нь мотоциклгүй байсан. Ингээ багт мотоцикл олгож өгсөндөө их баярлж байна. Манай баг нь болохоор сумаас аслагдсан, цаа талтай хөдөлөө ер нь 90 гаруй км явж чөлдөг. Өвөлдөө цас маш их ордог. Бас манай баг нь бас 200 өрхтөө, 200 өрхтөө 800 гаруй хүн амтай. Тийм баг байгаа миний ажиллаг баг. Сумын өрхийн эмнэлэгт 43 сая төгрөгийн өртөгтэй лабораторийн тоног төхөөрөмжийг мөн хүлээлгэн өглөө. Ингэснээр эмнэлгийн тусламж үйлчилгээ эргэдэд нэг алхам байрлаж, цаг алдалгүй яаралтай тусламж үйлчилгээ хүргэж ажиллах боломж үүрдэж байна. Лабораторийн шинжилгээг бол аймгийн нэгдсэн эмнэлэгдэр ачаал өгөөш. Өрхийн эрүүлэндийнхаа төвдөр мөрөн сумынхаа иргэний удаар шинжилгээг авдаг боломж үүрдэх юм бол аймгийн нэгдсэн эмнэлэг бол ачаал болоо буурах. Муу одоо шинжилгээний онцтой чанар тийм ээ. Одоо үр дүндээ энэ үйлсэн жүртгэн чанарын өөрчлөлт гарна гэж үзэж байна. Өрхийн эмнэлэгт ажиллаж байгаа эмч нарын чадамжийг сайжруулах чиглэлээр Хөвсгөл аймагт 100 орчим багийн эмч нарыг мэрэгжил дээшлүүлэх сургалтанд хамруулжээ. Цаашаад энэ чиглэлд илүү анхаарч засгийн газраас тодорхой ажлуудыг хийх гэдгийг хэлж байна. Энэ багийн эмч нарын асуудлыг ганц Хөвсгөл аймгийн багийн эмч нар биш, Монгол улсын хэмжээнд байгаа энэ багийн эмч нар, өрхийн эмч нарын энэ асуудлыг Монголын төрийн анхааралтай авч эдгэрийн одоо чадах мэдлэг чадрыг дээшлүүлэх, за мөн эдгэрий ажиллаж байгаа энэ ажлын байр, ажиллах орчныг сайжруулах, тэдний нийгмийн баталгааны асуудал, энэ цалин урамшуул, бол хөдөлмөрийн үнэлэмж, нийгмийн баталгааны асуудал дээр бол зонцоод анхаарах одоо ийм цаг болсон гэж гарч байгаа. Энэ зөвлөгөөний үеэр гарч байгаа энэ олон санал санаачлууд бас энэ хөтөлбөрөд энэ том зорилт болж одоо орно гэж бодож байна. Сумын эмнэлгийн тоног төхөөрөмж шинжлэхтснээр иргэдэд хүрэх эмнэлгийн тусламж үйлчилгээ илүү сайжрах юм. Аймгийн төвд хийгддэг эмчилгээ сумандаа хийж чадвал малчид иргэдийн цагийг хэмнэж, цаашлаад эрт илрүүлэг, урьдчилан сэргийлэх ажлууд хийгдэх давуу талтай гэлээ. Иргэд